Өнөөдөр хамтлан гэдэг томрол. За өнөөдрийн хамтлагаар би та нартаа хэрхэн Moon Slayer авахыг тайлбарлаж өгнө. А дээрээс нь Moon Slayer-ийн skill үүдийг showcase хийн. За F skill-ийг би одоохондоо бол нэг байгаа. Crescent Shard 10 хэрэгтэй гэж үлээ. За би энэ ер нь бол хүчнүүдийн үзег байгаа. Би дөнгөж түрүүх авсан. Би сая M1 нь санаанд дарчлаа. За тэгээд лээ skill үзэх газар очиод уулзцгаая. За би ирсэн байна. Би сая дуугаа хаачлаа. Ингээд бичлэг хийж хахад дуу их гай болсон болов гэж бодоод дуугаа хаасан байна. За би нэг зүйлийг хэлэхэд бол би үнэхээр pro биш. А зүгээр өөрийнхөө сонирхлоор тоглодог. А би зүгээр л хэлэхэд би анхлан тоглогч. Guys, анхлан тоглогч. Нэр event ээс 2 үржих luck гэд өгжүүлээ. А тэр нь бол надад өнөөдөр би ингээд юу атсан баггүй юу? Бараг юу ч авахгүй байх та гээд нөө нэг өчигдөр авахлсан upper seal-ээрээ би ингээд Moon Slayer төрүүлээд найзтайгаа хамт ингээд farm даад байжсан чаараа Ice Queen-ийн нөө нэг юу нүд юм. Тэгээ би Ice Queen төрүүлээд хамгийн эхнийхээ алдъя гэсэн чи ингээд унцдгийн armor нь. Гэтэ би нэг зүмэр байна. Энийг та нар харж байгаа зү тэ. Тэгээд ойлгох нь ойлгох гэдэг. За би бас Alter-ыг авсан байгаа. Энэ бас амар cool харагддаг. Гэтэ би Moon Slayer яг төч. Энэ л. За илүү төстэй юм яриад явах уу? Шууд гол юмд оръё. За хамгийн түрүүнд бол надаа M1 хэдэн damage өрөх вэ гэдэг нь чухал байна. За M1. За ойрч жагаад. Okay. Wow. 10 сая. 10 сая. Йоо. 10 сая. Нэг. Йоо. Сая яач уу crit damage урсан уу? За тэр ч яхав. За, Z skill. Okay, Z skill, Z skill. What? За яач уу? Wait guys. Аа. Ингээд ийшээ очичоод ингэчээд буцаж ирээд ингээд зүсээд байгаа юм байна. За Z skill нь ер нь бол эффектний хувьд бол энэ Moon Slayer бол үнэхээр галзуу санагдчих. За X 54 сая. Хоёр зүсэлт явуулж гуутаа ардаас нь ингээд зүсээд байгаа байхгүй. Энэ нэр нь бол бараг холын занаас дээрч ордог баха. Ее, холын занаас дээрч ордог бах. За S skill энэ л надад бараг чухал биш санагддаг. Надад хамгийн гоё санагддаг. Юу ч ирч. За S skill-ээ даръя. За 1 2 3 ия. 129 сая. Сая яач юу guys? Дахиад даръя. Аа, ингэ дэлбэл төсөнгүүтээ ингээд юу цэглэгаа шиг юм гаргаж ирээд байна. Ши одоо чи би энэ чинь showcase хийчихтэй. За, whisky. Animation тэй би нэг харж исэн санагдаж байна. Бараг 300 сая. Бараг 300 сая guys. Бараг 300 сая шүү. Oh my god. Энэ бүр нэг галзуу юм шүү. Энэ melee. За энэ melee бол үнэндээ галзуу юм байна. Би энийг ер нь бол хөгжүүлж агаад галзуу болгоно. Йоо, энэ эффект хэл авчил та. Би нэг өнөөдөр өглөө найзтайгаа хамт farm ж агаад бүх item ууд маань гаргасан. За за за. Тэгээд нэг иймэрхүү юм байна Moon Slayer. А би удахгүй F skill-ийн нэн. Би бас Shadow-ийн F skill-ийг нээсэн нэг бичлэг хийсэн чинь баг юм хүн үзээгүй. Гой нэг. Тиймээс л одоо Moon Slayer F skill-ийг товч үзнэ. За за тэгээд өнөөдөр бичлэг нэг иймэрхүү байлаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.